хөтөлбөр үргэлжилж байна. 2016-д бол АСЕМ мэдээ хэмжээний 11 дахь удаагийн уулзалтын зочид буудлыг манай улсын 43 зочид буудалд байрлахаар болж байгаа юм байна. Аюулгүй байдал болоод тогтоосон хязгаараа бүсийн хүрээнд сонгосон 43 буудал нийтдээ 3586 өрөө байх юм байна. Зочид буудлуудыг хүндтэй зочид хөтлөөлөгчд хүлээн авахад бэлтгэхийн тулд хөнгөлөлттэй зээл олгоно гэж албаны хүмүүс мэдээллээ. АСЕМ-2016 Дээд Хэмжээний уулзалтыг 2016 онд Монгол улс зохион байгуулсан АСЕМ-2016-гийн өмнө болон уулзалтын нэг арга хэмжээнд л гэхэд хамгийн багадаа 300-аас 400, оргил үедээ 4500 хүртэлх зочин төлөөлөгч ирэх юм аа. Оролцоогоор 50 орны төрийн тэргүүн хүрэлцэн ирэхээр байгаа. Тиймээс зочдыг байрлуулах, үйлчлэх гол үүрэг зочид болоодод оногдож байгаа. Тэгээд энэ АСЕМ-ийн Дээд Хэмжээний уулзалт болсоор дараагаар одоо Монгол улсын нэр хүнд одоо сайнаар дуудлахаас гадна энэ АСЕМ-ийн дээд хэмжээний уулзалтын дараа Монгол улсын одоо чухал экспортын салбар болсон аялал жуулчлалын материаллог бааз одоо бэхжсэн. Тэгээд энэ хурлын дараа гэхэд Монголын одоо олон буудлуудын бараг 40-од буудлуудын үйлчлэгээний чанар чансаа нэгээс хоёр одоо дээшилсэн байх. Одоо нэг сумаар бол хоёр одоо туулаа агнана гэдэг шиг ингэж хамтарч ажиллаж байгаа маа. Аюулгүй байдал үйлчлэгээний чанар зэргийг харгалзан хотын төвийн ойр орчмын 43 зочид буудлыг сонгосон байгаа. Эдгээр зочид буудалд нийтдээ 3586 өрөө, 5379 ор байгаа. Түүнчлэн энэ онд ашиглалтанд оруулах дэлхийн томоохон сүлжээ буудлууд ч хэд хэд байгаа маа. За үүнээс бол ерөнхийлөгчийн өрөө 37, executive suite бол 253 өрөө, deluxe өрөө бол 966, high luxe ангилал өрөө бол 460. Ингийн өрөө бол 2597 ийм өрөө байгаа маа. Эдгээр зочид буудлууд маань ерөнхийдөө бол 5 дүүрэгт бол байрлаж байна. Чингэлтэй дүүрэгт бол 4 зочид буудал, Скватер дүүрэгт 22, Баян зүрх дүүрэгт 5, Хаанул дүүрэгт 6, Баянбол дүүрэгт бол 5 зочид буудал байгаа. Манай улсын зочид буудлуудад тулгардаг нэг хүндрэл нь боловсон хүчний асуудал байдаг. Зочид буудлын мэрэгчлэнүүд тогтооргүй, үйлчлэгээний чиглэлийн талаарх ойлголт мэдлэг тааруу байдаг учраас юуны дөрөв төр засгаас энэ талаар сургалт сурчлага хүсэж байгаа гэсэн. Босрох хүчний одоо тогтооргүй байдал нэлээд өндөр байдаг. Үүнтэй уялдуулаад бид бүхэн засгийн газарт зарим зүйлийг яасан бид бүхэнд гадаад ажиллах хүчний квот, татварын асуудал дээр хөнгөлт үзүүлэх одоо хүсэлтэд бүх зочдлууд бол одоо засгийн газар тавьсан байгаа. Энэ нь нааштайгаар шийдэгдэх байх гэж бид хүн ойлгож байгаа. Ягаад гэвэл аялал жуулчлалыг Монгол улсаас бол эдийн засгийг солонгоруулах нэг үндсэн хүчтэй экспортын салбар гэж үзэж байгаа. За манайх нэг тэрбумын санал өгсөн байгаа л да. Ахын бол бид энийг ер нь хэдэл одоо ажлынхаа сургалтанд зарцуулсан да. Тэ. Тэгээ баг зэрэг бас төгчлөлтэй ажлууд байгаа нэг камер шинжилгч байт юм уу тийм ээ. Маш их ерөнхийдөө байгууллагад бас 15 жил болсон. Тийм. Одоо гадны дотны хасаадны ажил байна тийм. Тийм. Зочдлуудын үйлчлэгээ өнг үзэм зэргийг сайжруулахад чиглэсэн зээл олгохоор АСЭМ-ийг зохион байгуулах ажлын хэсгийг ярилцж байгаа. Нийтдээ 34 зочд бодол 197 тэрбум 384 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хүсэж байна. Энэ журмаа бол засгийн газрын хуралдаанаар батлуулна. Тэгээд 3-5 жилийн хугацаатай тэгээд нэг оронтой одоо 9 хүртэл хувийн одоо хүүтэй жилийн тэгээд 3-5 жилийн хугацаатай ийм зээл олгохоор одоо төслийн баримтчтай тусгагдсан байгаа. Нэг аж ахуй нэгжд бол хамгийн дээдл нь бол 30 тэрбум хүртэл. Тэгээд энэ зочид буудлуудын хэрэглэлт хэрэгцээ маань бид судалж үзэж байгаа. Үрдсэн судалгаар бол маш энгийн зүйлээс эхлээд бас том хөрөнгө оруулалт шаардсан тийм зүйл байгаа. Эхлээд хурлын байр зочид буудлын асуудлаа шийдэж байна. Хэрвээ эдгээр зочид буудал хүрэлцэхгүй байвал сервис оронцоосуудыг авна. Зочдын аюулгүй байх орчин хангасан байрыг төр хугацаагаар түрээслэв авч байрлуулах юм аа. Удахгүй АСЭМ-ийн хүрээнд нэгдсэн веб хуудас бэлэн болно. Түүнд байрлуулсан зочид буудлаас төлөөлөгчд сонголтоо өгнө гэж ерөнхийлөгчийн хамгийн газрын дарга мэдээллээ. Зээл нь бол алга болохгүй. Энэ оны шилдэг тохижилт ногоон байгууламжтай цэмцгэр байгууллага аж ахуйн нэгж шалгаруулах болцолт уралдааныг зарласан байна. Уралдаанд нийслэлийн 9 дүүргийн нутагт дэвсгэр дүүл ажиллагаагаа явуулж байгаа төрийн болон төрийн бус байгууллага, эрүүл мэнд, боловсрол, соёл урлаг, банк, санхүү, худалдаа үйлчилгээ зэрэг бүх байгууллага аж ахуйн нэгж оролцох юм а.
Шилдэг тохижилттай цэмцгэр байгууллага аж ахуй нэгжийг худалдааны салбарт 7 ангиллаар 24 төрлийн номинац, хоол үйлдвэрлэл үйлчилгээний салбарт 4 ангиллаар 16 төрлийн номинац, хүнс хөнгөний үйлдвэрлэлийн салбарт 4 ангиллаар 8 төрөлд, ахуй үйлчилгээ аль жуулчлалын салбарт 13 ангиллаар 17 төрөлд, төрийн болон төрийн бус байгууллага бус салбарт 13 ангиллаар 24 төрлийн номинац, нийт 41 ангиллаар 87 төрөлд шилдгүүдийг шалгаруулах юм байна. Тэгэхээр байгууллагын маань одоо нийгмийнхаа хариуцлагыг ухамсарлаж одоо гаднах тохиолд цэвэрлэгээ за дээрэс нь одоо үйлчлэгийн стандарт норм нормативуд байдаг шүү дээ. Тэр болгоныг мөрдөх ёстой. Тэгээд олон хүчин зүйлүүдийн мэрэгжлийн байгууллагууд нь тавих бах. А дүүргийн зүгээс бол одоо олонгоё энэ ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тал дээр иргэдийн одоо хай тухтай амьдрах төр одоо тал дээр илүү их анхаарах зүйтэй болов уу гэж харж байна. Уралдаанаа нийслэлийн нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулж байгаа бүх байгууллагын үйл ажиллагааг идэвхжүүлэх, тохижилт бүтээн байгуулалт, хог хаягдлын цэвэрлэгээний менежментийг сайжруулах зорилготой юм байна. Хаан банк сангийн дэмжлэгтэйгээр Монгол Улсын сургуулийн түүхийн тэнхим тэнгэрийн хевтэр төрөмс байгууллага хамтран монголчуудын байгаль хамгаалах уламжлал сэдэвт эрдэмчлэгээний хурлыг зохион байгууллаа. Хурлаар монголчуудын байгаль хамгаалах уламжлал, хууль цааз, Монголын эртний нүүлчд ба байгаль орчин, түүхэн уур амьсгал, монголчуудын ус хамгаалах ёс, овоо шүтлэг, монголчуудын байгаль хамгаалах мэдлэг орчин үед монгол япончуудын байглаа дээдлэх уламжлал шинжилэл зэрэг сэдвээр эрдэмтэн багш судлаач нар илтгэл тавилаа. За ирээдүйд одоо энэ талаар ямар бодлого баримтлах вэ гэдэг дээр эрдэмтэн судлаачид дуу хоолойгоо гаргах гэж байгаа учраас энэ хурл бол маш ач холбогдолтой хурл юм байна. За энэ ажлын хүрээнд бол Хаан банк энэ жил одоо эко жилийг бол зарласан байгаа. За тэгээд энэ эко эдийн засаг ер нь эко боловсрал ард түмний энэ хүрээлэн байгаа орчин энэ байгаль орчны хамгаалал за байгалийн баялагаа зохистой ашиглах за энэ талаар одоо сэргээх одоо энэ бүх үйл ажиллагааг одоо хэрхэн оновчтой явуулвэ гэдэг дээр эрдэмтэн судлаач Ачаад өөрөө хадуу хоолойг нийлүүлэх гэж байгаа учраас энэ эрдэм шинжилгээний хурал бол цаг үе болсон нэлээд ач холбогдолтой юм хурал болж байна. Хаан банк санаа нь боловсруулаа нийгмийн эмзэг бүлгийг дэмжих, эрүүл мэндийн нийгэм орон нутгийн хөгжил, соёл урлаг байгаль хүрээлэн буй орчиг хамгаалах гэсэн үндсэн 6 төрлийн төсөл хөтөлбөрөөр улс эх орныхоо ирээдүйд хөрөнгө оруулдаг байна. Тэгэхээр Хаан банк сан бол одоо Хаан банкны нийгмийн хэрэгсэл хэрэгжүүлэгч нэгж гэж авдаг. А олон нийтэд зориулсан нэлээд олон төсөл хөтөлбөрүүд дээр ажилладаг. За санхүүжилт үзүүлдэг тодорхой чиглэлүүдийн нэг нь бол яхарахгүй байгаль орчныг хамгаалах чиглэлээдэг. За энэ эрдэмтдийн бас хилцүүлсэн бүх хилцүүлгүүд цаашдаа эмгтгэл болгож гарах учраас олон нийтэд илүү хүртээлтэй болох болов уу гэж бодож байна. Байгаль хүрээлэн буй орчин хамгаалах байгаль дээлтэй үйлчлэл хандлах практикийг нэвтрүүлэх зорилготойгоор Хаан банк сан монголчуудын байгаль хамгаалах уламжлал эрдэм шинжилгээний хурал онцгой ач холбогдол өгөн хамтран ажиллаж байна. Хөтөлбөртөө хамт ирсэн та бүхэндээ баярлалаа.